За. Өнөөдөр загсанд явж байна тэгээд та. Сагс сайхан байна да. Сэлэнгийн ирэг дээр л явж байна да. За энэ гол руу нөгөө өдрөөгөө очихын тулд одоо ингээд үцс сайлцаа одоо жоохон энэ авирал гараа та тийм ээ. Ээ энэ замаар л уусан байна да. За манай Батамар тэнцээ сая нэгийг суглаад гаргаж ич чадсан болов уу, гаргаж ич чадаагүй юм болоо. Тэр хэдүүл харъя да, тийм ээ. Амра. Амра. Эхэлсэн шүү. Хээ, сайхан байна даа чи та тий. За манай ганагийн төрсөн өдөр болоод хамраа найз нь загас барьж өгөх гээд сэлэнг мөрөн дээр ирсэн байна да. Өргөн сэлэнг дээр ирсэн байж байна. За амраа минь яав сая юу болов? Юу болов аа? Хорилтыг сонсон. Хорилтыг сонсоод бүр ямар хурдан татчих юм бэ чи та. Зугуухан татч болдгоо юм уу? Хэ? Зугуухан болохгүй. Зөө зөө. Чимээт гараа. Тоглуулаа аа. Гоё юм өгшөө. Гоё юм. Янз бүр нөө. Хамгийн чухал кабин юм дээ шүү дээ. Тийм тий. Тэгээ өнөөдрийн зорилго чи уг нь нөгөө төрсөн өдрийн эзэнд Загас шалж. аа загас авч өгөх тий. Би чи нодлын яг эндээс өдөөд нэгийг авсан байхгүй. Аа. Ер нь бол энэ авирлын нийлэн загастай биз дээ. Зурхаат. Оо тийм үү. Оо цц цц цц. Уюу ую загастай. Энд нэг зогсож байгаа нэг хоёр хүн байгаа. Нэг нь байна, нэг нь байхгүй. Аа. Тэр хоёр 20 таймт барьсан шүү дээ. Пай. Гэтэ буцаага тавьчихсан. Тий, тавьсан дээр тий. За за төрсөн өдрийн эзэнтэй болцоо да. За энэ манай экожийн толгойлогч ах байна. Ээ гараа чи ч одоо мөлт тавьчихсан, ганцын тавьчихсан төрсөн өдрийн эзэн. Өөр энэ шиг кайф гэж аавах юм те. Төрсөн өдрөө хийж баарнд шүү те. За юу болж байна гана? Юу болох вэ? Ингээд ингээл огцом шагаад ашаасаа. Нэ хараад ирүүл үгүй сайхан баг хэлээрээ дүүд гээд нэг юм явна шүү шээ. Чи нэг буугаар ингэж хөдөлгөлтөө. Ах ингэж хөдөлгсөн. А ингэж үү? Тий огцом хөдөлгсөн. За манай лавгах. Хээ нар дөнгөж мандаа сайхан байна шүү дээ. Бас Юу цолоод ингээл. гоё юм аа нэр тий. Окей. Хээ сайхан өглөө юм да тийм ээ. Энд найзуудтайгаа ингэ явж очсон сайхан юм да тэгтээ. Жаргал юм да тийм ээ амраа. Жаргал штэ тэгтээ. Энэ тэр нэг мэдрэмж бол Гоё тий. аа? Одоо тэгээ чи чиний галт ер нь бол мэдчихэж байгаа шүү дээ одоо хүнд хөнгөнэ тий. Тэгэхээр нанаас чи хүндрэл гэсэн үг байхгүй. Би сая ингээд ингэж татаад ингэж татаалчихгүй. Мөсөнд нь юуны мөснийхөө нөгөө ханд нь өргөж чадлагүй. Аа. Тэгэхээр ийм юм шүү дээ. Юу чи 2 м 3 м орчим байна шүү дээ. Доошоогоо юу? Тий. Ээ бурхан минь ямар амир юм. За тэр манай экожийн тэр цаана хоол цагаа эцгээгээл за шүүг давхуу байж байна, ган зориг байж байна. За Хоёр ах байна. Тэр нэг найз байна гэдэгт. Сайхан хангаа яваа нэрээ. Ингээ байж нэгт чинь сайхан штэ тэгтд. За төрсөн өдөр эзэн нааш хардаа. Аа. Өнхөн боглон биш тийм юм биш андаа. Тэр онцгүй юу? Аа тэгэхээр бас тэгэхээр бас Хана YouTube-ийн чи яадаг юм бэ? Өш тэгээ бас амраа ингэж байна. Одоо яг энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүс бол одоо миний donation хийх юм байна те. Бас сүлжээ тагаа зэн те мөнгө тэ ханд хандив те. Одоо тэр чи одоо нэг нэг рата буузын хэлдгээр бол donation. Манис хэлдгээр хандив те. Буцалтгүй тусламж. Бас дансны дугаар байгаа юм. Байгаа штэ өгшөө. 5096 360 986 Ганбаатарын төвшин дээр. Гоё юм даа манай найзынхын бичлэгийг ингэ сагыг гээд. Татчихтаа гаргаад ирлээ гэж бодлоо штэ. Дүүд гэж чи болоо штэ чи. Өнөөдөр нөгөө гам болдог ажилласан нь чөлөөсөн. Намайг гам болчих одоо өвөл яг 90 метр идвэтэй бодоод хаа өрөмт гэх өрөмт юу гэдэг. Яг эргэжлээд гэдэг байж. За манай Ганболдох тийч өө сайхан сууж байна да. Налаацсан сууж байна да. Тэрнээс биш наа чи одоо өрөмдөд хийгээл. Түм түм өрөмд шүү дээ. Өвлөл. Миний ахаа